Сайн байцгаана уу үзэгчдээ. Open Talk нэвтрүүлэг маань эхэлж байна. 5 дугаар үйлчлэл хамгийн ихний зочд бол за өмнө нь л орж исэн. Гартай байна. Гинжин тавхан мэдж байгаа. За Shaggy бол бас миний багын байц. Найрамдлаас уу? Найрамдлаас. Хин Shaggy юу хэлдэлээ? Танилцъя. Хай. Ханаут. Юу? Тэр та нар тэмдэг юм хог оосон тэгээд нэг гурван залуутай тэгээд нэг. Тэгээ. Одоо тэгээ юу ярих юм? Би бас үжилч яваа сүрх гарсан шүү. 20,000 open ist. Тийм үү? Тий. Би бол нэг сумын засаг дээр гол ангал. Ямар сумын засаг болох вэ? Оо ямар зам ахгүй нэг ваз 469 унаа. Би бол нэр ангалтай дэр мал сүрэг мөрөнг амар. Дэлгүүр дээр ингээ каст ингээ аяглаж байгаа. Эсвэл таглаж байгаа. FP яла. Яла те. Орой бүгд нэг залхдаг найстай те. Тэгээ нөгөөх нь бас жоохон их цантай. Ганц үнэ мөнэ явахгүй ахш. Тэнгүүт ихнэр нь болохоор болохгүй юмнуудын бойлж загнаж ингэж одоо болиулсаар байж ч тэр гэр бүл чийцээс гоё явж нэг болиулдаг хүн байх хэвэл гэсэн үг шүү дээ. Ямар нэг юм үйлдэхэд буруу юм байвал энэ яг үүтэй холбоотой юм гэхээр миний бодлоор хуулийг мэдж байгаа хүн өөрийнхөө талаас тайлбарлаад өөрийнхөө талд одоо өөрчлөлт энэ бол юутай холбоотой юм гэхээр үндсэн үеийн цэц нь ажиллаа мөн үйж инаа л гэсэн үг. Их хурлын заа юу? За ерөнхийлөгч нь бүгдээрээ нэг намынх болчвол давуу болон сул тал нь та нарын бодлоор юу байна?